Манай улс стратегийн гол салбараан Эрдэс баялаг банк санхүү хэвлэлийн мэдээлэл харилцаа холбоо хэмээн тодорхойлсон байна. Тэгвэл энэ салбартаа гадны хөрөнгө оруулалтыг татах хууль эрх зүйн орчны талаар Монгол цуугаа дипломат газруудын тэргүүнүүдэд өнөөдөр танилцуулсан байна. Гадаад харилцааны яамд стратегийн ач холбогдол бүхий салбаруудад гадаадын хөрөнгө оруулалтыг зохицуулах хуулийг танилцуулах уулзалт болсон юм а. За энэ уулзалтанд манай улсад цугаа дипломат төлөөлөгчийн газруудын тэргүүнүүд оролцож шинэ хуулийн төслийн талаар санаа бодлоо хуваалцлаа. Аливаа улс өөрийн стратегийн бараа үйлчлэгийн салбартаа төрийн хяналтыг илүү тавьдаг. Дэлхийн ихэнх улс орнуудад мөрдөгдөж байгаа энэхүү зарчмыг бид баримтлаж байна. Нөгөө талаас уулуурхайн салбараас хэд хамааралтай экспортын цөөнг нэр төрлийн бүтээгдэхүүн гаргадаг манай орны хувьд тухайн салбарт илүү нээлттэй чөлөөт өрсөлдөөнийг хамгаалах, монополиос сэргийлэх нь зайлшгүй хэрэг. Энэ хуулийг хэрэгжүүлэх явцад гадаадын хөрөнгө оруулалтын орчин мэдээллийн нэгдсэн тогтолцоог бид боловсронгуй улсгүй зорж байна. Өнөөдөр манай улсын уулуурхай дэдвүтцийн салбарын хөгжлийг дагаад гадаадын хөрөнгө оруулалт ирсэн нэмэгдэж байгаа. За тиймээс энэ хуульд хөрөнгө оруулалтыг хэрхэн зохицуулах талаар тодорхой тусгаж өгсөн байна.